Насан багын найз Эрдэнэ чулуундаа энэ ертөнцөд ирсэн баярт өдөр, төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж найз Тунгалгаас нь гэсэн хүндэтгэл бэлэглэгээс зориулъя, байна уу? Сайн байна уу? Энэ сайхан оройн мэндийг хүргэе. Сайн, Эрдэнэ чулуун мөн үү? За, танд өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндтэй сайхан баярт өдөр, төрсөн өдрийн төгс өдөр гал халуун баярын мэндийг хүргэе. Баярлалаа. Гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс тантайгаа холбогдож байна. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн танд минь байна уу? Байна. Энэ нөгөө шуугианд аягүй муу сонсогдож байна даа. Аа за. Хэнээс илгээсэн болов уу гэж бодож байна. Танд мэндчилгээ ирсэн байна. Яг одоо Таамаглаж байгаа хүн бол байхгүй нөө. За, наран жаргаж одод түгнэ. Найз минь чамдаа би шүлэг тэрлэн байна. Тэнгэр нэргэж тэнгис сэргэсэн ч бид найзууд, хазгай гიშгээд халтирч унсан ч бид найзууд, сормуусных нь дэрвэ хангын уулын сор, хацрынх нь манвал шаргал говийн туяа, сэтгэлийнх нь илбэрэл уудам талын сэвшээ найздаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Насан багын анд минь, цэцэрлэгийн найз минь, цэнгүүн сайхан амьдралын тэнгэрэлх сайхан бахархал чамдаа маш ихээр хайртай шүү. Олон олон жил найзлан нөхөрлөж байгаа чамдаа өшөө урт удаан насан үрд болтол нөхөрлөн ханьсахын жаргал дүүрэн ерөөлийг өргөе. Найздаа найзынхаа гэр бүл амьдралд маш ихээр дэлгэр сайхан бүхнийг дээдлэн чин сэтгэлээсээ хүсье. Хайртай шүү. Найз минь, чи миний амьдралын эрхэмсэг бахархал шүү. Найздаа хайртай шүү гэж таны насан багын найз Тунгалгаас нь гэсэн хүндэтгэл бэлэг иржээ. Яг энэ хажууд сууж байна. <laughs> За, тэгээд эрхэм сайхан найздаа зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг сонсъё. Дурсамж болоод бичлэг болоод хадгалагдаад үлдэж байгаа. Энэ жоо шуугиан байна. Найздаа хайртай шүү л гэж. Яг энэ хажууд сууж байна. За тэгээд нэгэн сайхан дуун цацлыг танд минь зориулсан байна. Утсаас халгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой та. За, тэгээд. За. Найзын тухай шүлэг уянгалах тал боддог. Насан туршдаа зовлон жаргалан хуваалцах нандин холбоосоор холбогдсон бид найзууд. Иргэд дурсахад сэтгэл тогтолдог. Инээгээд ярихад нүдэнд харагддаг. Дуулиантай шуугиантай миний л найз. Дуу шиг хөглөгдөж шүлэг шиг уянгалж дүүрэн нисэх цагтаа дандаа дурсаж яваарай. Нөхөрлөл увдисны ганган өнгөний гоё. Царайны сайхан түш нөхөрлөл сэтгэлийн сайхан найзаа гэх итгэлийн гүнд байдаг шүү. Нөхөрлөл сэтгэлийн сайхан эрхэм сайхан бахархал минь чиний сэтгэлд байж шүү. Найзынхаа дэргэд амар амгалан мэдэрч найзын тухай шүлэг уянгалахад чиймэнд бодогддог. Насан туршдаа зовлон жаргалан хуваалцах нандин холбоосоор холбогдсон бид насан үрдийн найзууд. Инээж явахтан миний найз ирж яваа зовлон хөөчихдөг юм. Ивэж хайрлахтан миний найз ирнэ мохсон зоригийг. Хурцалчихдаг юм аа. Алсан гал шиг миний л найз амьдрал хөвөрсөн он цаг билээ. Аяа миний журмын анд атгасан шагай шиг хиймор яваарай. Дуулж явахдаа миний найз дурсамж хөврөх жаргал авчирдаг юм шүү. Наргиж хөөрөхдөө миний найз нар мандаж сэтгэл цэлмээдэг юм шүү. Амжилттай явахдаа миний найз аз жаргалыг бусдад бэлэглэдэг юм. Уулзан учрахдаа миний найз уужмын хорвоод гэгээ нэмдэг юм аа. Алсан гал шиг миний л найз амьдрал хөвөрсөн он цаг билээ. Аяа миний журмын анд атгасан шагай шиг хиймор яваарай. Найздаа найзынхаа амьдрал нардан ертөнцөд байж болох нандин эрхэм тансаг жаргал бүхнийг дээдлийн өрөөн хүсье. Хайртай шүү найздаа. 50 жилийг хамтдаа туулсан тавилан заяаны найздаа хүндэтгэн дээдлэн зориуллаа. Амьдралд наас жаргал ивээл ерөөл ертөнцийн тэгш дүүрэн бүхнийг хүсье. Дандаа харцан гэрэл засруулан инээмсэглэн мишээж яваарай. Баяртай. Баярлалаа, баяртай. За, сэтгэлийн сайхан бэлгийг хүндэтгэн найздаа зориулсан найз нь ч бас нар торвогийн нандин эрхэм тансаг тэгш жаргал бүхнийг дээдлийн өрөө хүсье.